Анх 1911 онд Данус хуванцрын хохиглыг бууруулах зорилтын хохирээнд гялгар уудны хэрэглээнд хориг тавьж татвар оноох шийдвэр гаргасан үйл явдлаас хойш өдгөө дэлхийн олон улс орон тус жишгийг дагаж гялгар уудны хэрэглээндээ хориг тавьж эхлэв. Өнгөрөх онд хийхэд Өмнөд Солонгосын засгийн газар нэг удаагийн хэрэглээний гялгар уудыг хориглох тухай хууль баталсан нь энэ оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн хүчин төгөлдөр хэрэгжиж эхэлсэн. Гялгар уудын хэрэглээнээсээ хасган байгаль орчинд хог хаягдлыг бууруулахад чухал ач холбогдолтойж хүнсний бүтээгдэхүүн тэр дундаа махмахан бүтээгдэхүүнүүдийн худалдан авахдаа гялгар уудгүйгээр хэрхэн авч явах вэ гэдэг асуудалтай тулгардаг. Тэгвэл үндээр Өмнөд Солонгосын жишээг татвал тус улсын засгийн газар дэлгүүрүүдийн гялгар уудны оронд цаасууд ашиглахыг шаардаж байгаа ч зөвхөн мах, загас зэрэг шүүсн урсах эрсдэлтэй бүтээгдэхүүнүүдэд гялгар ууд хэрэглэхийг нь зөвшөөрсөн байна. Энэхүү жишээ нь хятад улсад ч мөн ижил бөгөөд хүнсний эрүүл ах болоод аюулгүй байдлыг хангах үүднээс түүхий мах болоод гомн зэрэг хүнсний бүтээгдэхүүнүүдэд гялгар ууд хэрэглэхийг нь зөвшөөрдөг байна. Тэгвэл гялгар уудны хоргийг зөрчсөн тохиолдолд 4 хүртэлх жилээр шорон цоо хүртэл хатуу шийтгэлтэй тулгардаг Кен улсад хүмүүс мах худалдан авахтаа цаасангууд сонинд боох зэргээр гялгар уудыг орлуулж байгаа ч энэхүү хориг бүрэн дүүрэн хэрэгжихгүй байгаагийн улмаас тус улс сүүлийн 10 гаруй жилийн хугацаанд 3 чуда гялгар уудны эсрэг хоргоо шинжлэн баталсан байдаг юм байна. Хүнсний бүтээгдэхүүнийг гялгар уудгүйгээр цуглуулах асуудал дээр хувьцрын хэрэглэнээс татгалзагчдын зүгээс өөрсдийн хэрэгжүүлдэг аргуудыг санал болгож байгаагаас дурдвал мах худалдан авахар явахдаа тагтай сав авч өгч болохоос гадна тухайн сава олон дахин ашиглаж болох давуу талтай гэдгийг онцлсон юм а.